Come and meet us. But he thinks if There's a starman. За, бүгдээрээ 3 2 1. Тэр чинь дасан. Чамайг шинэ хүн суулгамаар байна. Чамайг самнаа. Ухаантай байгаад sorry. Монголын анхны ерөнхийлөгч 3 2 1. Хэн? Нөгөө Хэн? Тэгвэл зөв хариулт, хамгийн том хөхтөн амьтан 3 2 1. Будаг алгачлаа. Арай эзэн бэ. Яа! Үхэр адуу тэмээг нийтдээ нь юу гэж нэрлэдэг вэ? Зөв хариулт. Аа, зөв. Яа! Яа! За за. Би та нарт хайртай шиг та нар надад хайргүй. Одоо ингэ slow motion гэж замаа ингэ байж. Гурван хариулт. Ингэний сүүгээр хийсэн ундаа цагаанаа 1.8 3 2 1 тараг. Нэрэн дээр нь гөө орсон хоёр улсыг нэрлэ. Монголиа, Монголиа. Таны хамгийн том эрхтэн 3 2 1. Яа, бага охтуудын гол мэдээ. Гамаа хаа. Өө чи. За, тоглоомын дүрмийг танилцуулъя. Би эндээс асуулт асууна. Асуултанд зөв гэдэг үг орох юм бол зөв хариулна. Буруу гэдэг үг орох юм бол тэр чигээрээ ямар ч нийцгүй тэнэг хариулт хэлнэ. Ойлгосон уу? Ойлгосон бол гараа өргөөрэй, хүүхдүүд ээ. За, алгаа ташаарай. За, өөрөө Яг хичээс өөр Karma is real, you know. Яг хичээс өөр. За, тэгвэл эхэллээ шүү. Зөв хариулт, ямар шувуу усан доогуур нисдэг вэ? 3 Усан шувуу. За, тэгвэл зөв хариулт, хурдан борлог морины эзэн зохиолыг хэн бичсэн бэ? 3 2 1. Зөв хариулт, Монголын хатад хөмсгөө юугаар түүдэг байсан бэ? 3 2 Ой, яс тоолж дуусгаар зөгөөч чи. Гурав гэсэн чинь. За, вэж. Дахиад асууя. Монголын хатад хөмсгөө юугаар хусдаг байсан бэ? Түүдэг байсан бэ? Хусуу. Юу? Сая зодуулсан шүү дээ. Айлд орсон хүн яаж суухыг цээрлэдэг вэ? Зөв хариулт 3 2 1. Яа, зөв буруу. Явган суух ёстой. За, тэгвэл зөв хариулт, газар шороондоо би хайртай шүлгийн зохиогч 3 2 1. Үгүй шүү дээ. Миний дуугаас. Надаас яа буруу. Зөв хариулт, олсыг юунаас гаргаж авдаг вэ? 3 2 1. За, тэгвэл зөв хариулт, хамгийн том хөхтөн амьтан 3 2 1. Хөх гээгүй. Уучлаарай. Тэгээ юу юм? Хөхтэй амьтан гэж ойлгосон юм. Нэмээд хөхтэй. Хөхтэй гээгүй. Дараа солио гуйж байна. Буруу. За, юутай ч зэгчихгүй юу? Юутай зэгч. Үхэр адуу тэмээг нийтдээ нь юу гэж нэрлэдэг вэ? Зөв хариулт. Аа, зөв байна. Яа! Яа! За, яаж арай. За. Аа, бичээ. Буруу хариулт хэлнэ. Монголын нууц товчоонд гардаг улсын гоо ван 3 2 Улаа улах юу ээ? Цаана зөгөөч. Чи ийм их зөгөөч. Зөв шүү дээ. Буруу зөв шүү. Өө, тийм шүү. Чи яа зөхиод байна. За, тэгвэл Чингис хаан Тэгвэл ч гэсэн. Буруу. Чингис хаан аль хатандаа илүү хайртай байсан бэ? 3 Мандухай. 2 1. Мандухай. Зөв шүү дээ. Яа. Яаж хийсэн? Йоо, зүгээр зодмоор юм шүү. За. За, тэгвэл зөв хариулт, адууны цөсний уут нь хаана байдаг вэ? 3 Зөв хариулт юм уу? 2 1. Йоо. Цагаанаа зөхөөч. Цөстөө. Хөөе, манай хамтрагч ажиллан буй гэж. Би зогсохгүй шүү. Би ганцаараа муу юм бол. Өөрөө чи зөргөлтөө. Нэрээ наа зөв. За. За, дараагийн үг. Нэрэнд нь гөөв орсон хоёр улсыг нэрлэ. Монголиа, Монголиа гэсэн. Ой, гоё зохиоч юм манайхаан. Оо. Зүгээрээ хамаагүй. Хайрлаад байсан шүү дээ. За тэгвэл буруу хариулт. Гахааны үрт бол 3 2 1. Оо! За тэгвэл зөв хариулт даа хүрээг 1911 оноос эхлэн юу гэж нэрлэх болсон бэ? Зөв. 3 2 1 3 2 1. Хар хүрээ биш юм уу? Улаанбаатар юм уу? Юу юм? Гурав зогсох юм уу, нэг зогсох юм уу? Гурван зогсолт одоо болно шүү дээ. Зөв хариулт. Дархан цаазат Богд хаан уулын хамгийн өндөр цэг. 3 2 1. Манай байгууллагын хамгийн хөөрхөн хэн бэ? Буруу хариулт. 3 2 1 3 2 1. Буруу гэх юм уу, зөв гэх юм уу? Юу? Аймар би хэлээд цагаараа бүр. Одоо би болоогүй. Өө намайг интернетээр бөөн муу хэлж бөө юм бол. Зүгээр та зогтох штэ. Чи та уусаа шүү дээ. Та бидний бүгдийг зогтох гэсэн. Яах гэдэг вэ? За, нарийн жалхыг юу гэдэг вэ? Зөв. 3 2 1. Нарийн жал. Ой, за буруу. Бэж, буруу. Биш ээ. Зөв. Йоо ядар. За, зөв заяа. Зөв. Тод бичгийг хэн зохиосон бэ? Зөв. 3 2 1. Зөв хариулт. Татсан гэж юуг хэлдэг вэ? 3 2 1. Мэдэхгүй штэ. Яа. Зөв хариулт. Чингис хаан хамгийн сүүлд ямар улстай байлдсан бэ? Тангууд. Аймар ойлгомжтой. За тэгвэл тод бичгийг зөв хариулт. Тод бичгийг хэн зохиосон бэ? 3 2 1. Зөв хариулт гэсэн шүү дээ. Зөв хариулт биш үү? Буруу хариулт. Ингэний сүүгээр хийсэн ундаа. Цагаана нэмэх 18 3 2 1. Тараг. Буруу. Эрдэнэ хийд хэдэн хувиргатай вэ? 108. Энийг хүн суулгамаар байна. Жоохон суулгамаар. Ухаантай байгаад sorry. Зодоолоод байгаа толгондоо хариулж. За тэгвэл буруу хариулт шүү заяа. Монгол улс 3 2 1. Хятад болсон гэж. Юу гэсэн үг яаж байгаа? Ой яасан. Би ойлгох Монгол улс Монгол улс 1 2 3 Хятад болсон гэж. Яах ёстой байсан юм бэ? Та тэгээ яагаад зогсоод байгаа юм бэ? Монгол улс хэдэн аймагтай вэ? 3 2 1 зөв. 365. Зөв юм. Гамба юу гэсэн? Монгол хэл бичигт минээхээ гэж ямар юуг нэрлэсэн байдаг вэ? Мэнг. 3 2 1 зөв хариулт. Мэнг. Надаас нэг юм бичээч. Аа нэр биш. Саначихлаа. Дараагийн асуулт. Нэг Тэгэхээр ийм контент хийцгээе. Буруу хариулт. Чингис хааны аав 3 2 1. Зөв хариулт. Зөв хариулт шүү. Монголын хамгийн сүүчийн хааны хатан. Лигдэн. Өгөөч. Зөв хариулт. Одоо ингэ исламоор байж гамба ингэ байж. За, гамах. Зөв хариулт. Цаглавар гэж юуг хэлдэг вэ? 3 2 1. За байж та юу гэж хэлэхээ сонсъё. Цаглавар. Дараал. Үгүй шат юу юм бэ би яаж? Үгүй шат. Буруу хариулт. Чингис хаан аль хатандаа илүү хайртай байсан бэ? Бүрт. Бүртээ ч гэсэн хайртай. За, зөв хариулт. Данзан Арвжан саран хөхөө дуулалт жүжигээ хэдэн онд бичсэн бэ? Зөв хариулт. Нүдүүлч идэв. Яа. Саран хөхөө ямар хоёр онд бичсэн бэ гэж. Гамбах буруу хариулт. Таны биеийн хамгийн том эрхтэн 3 2 1. Йоо ёо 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 болцсон биш шүү. Чи яаж байгаа? Та нар ойлгоогүй. За яа яа. Үгүй шүү буруу байсан. Ой буруу гэсэн шүү дээ тэгээ. За тэгвэл Гамбах зөв хариулт. Таны хамгийн том эрхтэн 3 2 1. Аа! Балиадаг, балиадаг. Заваа явдаг. Хичээе, хичээ, хичээ. Монголд морин өртөө хэдийд үүссэн бэ? Зөв хариулт 3 2 1. Би яг Түүхээ түүхээ. Зөв хариулт. Монгол хэл нь ямар хэлний бүлэгт хамаарагддаг вэ? Зөв хариулт шүү. Алтай. Могойн чих хаана байдаг вэ? Буруу хариулт 3 2 1. Өө биш. Чихтэй. Гамбах зөв хариулт. Нэг мөч хэдэн минуттай тэнцэх вэ? 3 дахиад нэг шүү. 2 минут. 3. Юу? Ой, буруу хариулт гэвцтэй. Цохиод юм аа. Буруу биш дээ. Буруу л нүдэд. Зөв хариулт. Монголын зууны шилдэг роман. Тол 3 2 1. Юу гэсэн? Юу гэсэн? Йоо, би сая нэрээ санахгүй үнэхээр санахгүй. Өвчүү гэдэсний их үсийг юу гэдэг вэ? Зөв хариулт. 3 2 1. Юу гэдэг вэ? Саваг, саваг. Хорлонтой үзэж байгаа. За, зөв хариулт. Монголын анхны доктор. 3 2 1. Ринчин. Зөв. За, зөв хариулт. Монголын анхны ерөнхийлөгч. 3 2 1. Хэн? Нөгөө хэн? Хэн? Буруу хариулт. Гүүний саамаар хийсэн цагаан идэ. 3 2 1. Айраг. Буруу гэсэн. Зөв хариулт. Охиноосоо төрсэн хүүхдийг юу гэж нэрлэх вэ? Наад. Зөв хариулт гэсэн шүү дээ. Энэ яадаг? Манай дараагийн хүн бол Мандо. За түүнийг мандах гэж дуугсаа. За. Зөв хариулт. Малд хэдэн шагай байдаг вэ? 2. Аа, энэ мөч. За, зөв хариулт. Чи юу? Чингисийн хоёр хашуувч. Харин Чингисийн хоёр хашуувч. Зүүн хошуувч, баруун хошуувч. Яа! Зөв хариулт хэвтүүл гэж юу вэ? Энэ цагаана. Цагаана биш биш. Би хэвтэлгүй биш. Буруу хариулт. Морины хүзүүн дээр хүсийг юу гэдэг вэ? Мөм. За. Арай арай гэж. Би та нарт хайртай шиг та нар надад хайргүй. За. WHO хэдэн онд байгуулагдсан бэ? 2017. Зөв юм уу буруу юм уу? Яагаад Монгол улсад хүмүүс ирж аялах ёстой вэ? Монгол гоё. Аа, Монгол гоё. Сарнай. Ой, би сарнай. Би сарнай. Аа. За, дараагийн асуулт. Энэ байгууллагаас чиний хамгийн хайртай хүн. Зөв хариулт. 1 3 би. Би наач. Өөртөө хайртай гэдэг. Тийм ээ. Энэ дээр дуу дэвсэн шүү. Найз минь явдаа, чи минь явдаа. Яагаад заавал амьдрал надад хатуу өдөө. Тэмүүжин Жамуха хоёр гурав дахь удаага анд бололцохдоо юу солилцсон бэ? Зөв хариулт. Зөв хариулт. Шагаа. Нум сум. Бөө. Бөгс. Чи өөрөө боо. Шаар. Шаазгай. Монголын нууц товчоо хэдэн онд бичиж дуусгасан бэ? Зөв. 3 2 1. Уншихад яасан юм? Дөрөвдөөд Би үсэн. Йоо, энэ хоёр ёо. За За, одоо болно. За. Чингис хаан Бөртүүжээ хоёр хэдэн хүүхэдтэй вэ? Дундаасаа. Зөв. 3 2 1. За байж. Би хариулъя. Хэд гэж? Юу яа? Одоо цагта. За. Монголчууд байгалийн ямар үзэгдлийг луу унжих гэдэг вэ? Зөв. Үүл 2 1. Үүл газар руу буулаа. Үүл унжиглаад байгаарай. Үүл унжлаа. Манайхаан. Авч байгаа юм. За, манайхаан ингээд өнөөдөр манай WH Wire-ийнхан маань хөгжилтэй, сонирхолтой түүх соёл, өв уламжлалаа мэдэж авсан асуултуудад хариулсан. Угаасаа ингээ буруу хариулна гэсэн болохоор нь буруу хариулж байгаа гэдгийг та бүхэн маань ойлгоорой. Манайхан гэхдээ угаасаа тэнэг л дээ. Гэхдээ ийм ч тэнэг биш гэдгийг нь бас ойлгоорой. За, тэгээд дараагийн өшөө олон контентуудаар уулзах болно. Тэгээд Монгол улс бол залуучуудын орон шүү. Манайхан түүх соёлоо мэдэж, хэл соёлоо сурцгаа. Бүгдээрээ бүгдийг мэд залуучуудаа. Yay! Go.